Нийслэлийн Баянголт үүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас олон улсын гэр бүлийн өдрийг тохиолдуулан миний аав, миний баатар үйл ажиллагааг зохион байгууллаа. Октийнхоо хувьд үргэлж баатар байдаг үлгэр жишээ аавууд энэ үйл ажиллагаанд оролцсон байна. Нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч Ганг Мөрний санаачлагаар Баянголт үүргийн хэмжээнд олон улсын гэр бүлийн өдрийг тохиолдуулан миний аав, миний баатар баярын арга хэмжээг өнөөдөр зохион байгууллаа. Тус арга хэмжээний хүрээнд гэр бүлийнхээ нугаршгүй ноён нуруу хатан зоригт аавуудыг алдаршуулсан ба нэг өдөр инхри бяцхан охидтойгоо болзож тэдэнтэй ярилцсан олон улсын гэр бүлийн өдрийг тэмдэглэн өнгөрүүллээ. Баянголт үүргийн нийт гэр бүлүүдийнхаа төлөөллөөс бас сонгож аваад манай гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн хилтэс нийслэлийн одоо иргэдийн хурлын төлөөлөгч Ганг Мөрөн нар хамтраад одоо ийм сайхан арга хэмжээ зохион байгуулж байна. Тэгээд жил бүр Баянголт үүрэг бол гэр бүлүүдийн алдаршуулах, гэр бүлийнхаа одоо бусдад нөлөөллийн одоо сайн зүйл хийж байгаа бүхэнд нь одоо бусдад түгээн дэлгэрүүлэх, за мөн одоо хүүхэд гэр бүлтэйгээ яаж харилцах уу, тэ энэ бүх талаар бас өөртөө хилцэж шинэ лекц одоо сонсож заамун одоо бас бусад эцэг эхчүүдтэй уриалсан ийм арга хэмжээг зохион байгуулдаг. Тэгээ өнөөдөр бол манай Баянголт үүрэг аав охин хоёрын болцоо тий одоо аав бол миний баатар юм а гэсэн энэ сэдвийн хүрээнд ийм арга хэмжээг зохион байгуулж байгаа нь өөрөө их онцлог байлаа. Нийслэлийн иргэдийн хуралд Баянголт үүргээс сонгогдсон төлөөлөгчөөд одоо дэлхийн гэр бүлийн өдрийг тохиолдуулсан дүүргийнхаа шилдэг 50 гэр бүлээс одоо 50 аавыг 50 охинтой нь ингээд өнөөдөр аав охитой юм болцоо миний баатар гэдэг арга хэмжээг зохион байгуулж байна. За миний хувьд айли 10 хүүхдийн 10 дахь нь айлын баг охин. Тэгээд аавтайгаа баг насаа өнгөрүүлсэн аавынхаа одоо хэлж ярьсан тий сургууль төргөж өгөөд авдаг байсан энэ бүх дурсамжууд тий энэ нандин сайхан зүйлүүд одоо бол амьдралд маань их сайхнаар хэрэгжээд явдаг учраас ер нь охтууд аавыгаа тий энэ гэр бүлийн эр хүн төшөг нөмөр энэ аавынхаа талаар хэрхэн бодож явдгийг тэр нандин сайхан дурсамжаа яаж одоо мөнхөлж авч үлдэхин тий энэ тал дээр нь бас нэлээд тийм охтуудтай өсвөр насны энэ охтуудтай ингэж сайхан дурсамж үлдээхэд бол энэ арга хэмжээг санаачилж ингээ өнөөдөр зохион байгуулж байна. Тэгээд охтын маань аавуудын маань хоорондын харилцаа болзоо бие биедээ хайрын загтал бичих за бие биедээ сайхан үг хэлэх бас ихтгэгч багш нарын хариуцлага таа уу гэж химбэ өсвөр насны охтуудад тулгардаг зүйлс юу вэ? Түүнд нь аав нь тий гэр бүл нь хэрхэн дэмжиж туслах вэ гэх зэрэг ихтгэлүүд явагдаж байна. Баянголт үүргийн хэмжээнд 65 мянган гэр бүл байдаг байна. Олон улсын гэр бүлийн өдрийг тохиолдуулан Баянголт үүргийн хэмжээнд онцлог 5 гэр бүлийг мөн энэ үеэр шалгаруллаа. Хүүхэд болгон хайр дээр хайрын дундусч хайрын дунд умбаж хайрын дунд л амьдрах ёстой. Хүн болж төрж ирснийг хайраар өдгөөдүүлж хайраар дутлгүй хайрын дундаа байжээж бурхны оронд буцах ёстой гэдэг тийм сайхан ирэхмлэх зүйлийг насаараа ирэхмдэж ирсэн. Өөрөө би 3 хүүтэй хүн. Тэгээ 2 5 ачтай, 1 4 ач охин, 1 ач хүүтэй. Энэ сайхан арга хэмжээнд ороод энэ сайхан арга хэмжээг үзэж суухад маш сайхан байна. Би ч гэсэн өөрөө бас ийм сайхан хайранд өссөн болохоор үнэхээр сайхан байлаа. Тэгээд бүтээлч өрхөөр шалгарч бүтээлч өрх гэсэн сайхан номинацт шалгарч шагнал авсандаа баяртай байна.